Сайн бацгаана залуучуудаа хайтекийн их төвшин байна. Өнөөдөр бид 12 дуурын i7 болон RTX 3070 Ti-тай 2K дэлгэцэн дээр 3A тоглоомыг өндөр FPS-тэй тоглож чадах high-end build өгсөрж байна. Өгсөх компьютерийн дангууд нь бүгд жирийн дээр байна. За өнөөдрийн гол од болвол 12 дуурын i7 12700K CPU байгаа. Энэ CPU нөрөө 8 performance core 4 efficiency core-тай нийлээд 20 thread-тэй ийм CPU байгаа. Dell-ийн Max Boost нь 5 GHz хүртэл өөрөө Intel-ийн 7 гэсэн литограф дээр байдаг. Intel-ийн 7 гэсэн литограф нь өөрөө 10 нанометр литограф байгаа. Өрсөлдөгчтэй харьцуулбал транзисторын тоон хамаагүй олон боловч яг транзисторын хувийн хэмжээ нь өөрөө TSMC-ийн 7 нанометрээс арай их гэсэн үг. За түүнээс гадна CPU нь өөрөө P-core, E-core гэж хоёр хуваагдсан. P-core нь өөрөө performance буюу өндөр ачаалал дийлэх чадвартай ийм core байгаа. Түүнээс гадна 12 дуурын E-core-ууд нь өөрөө арай бага ачааллдаг. Дээрээс нь яг idle task-ыг хариуцаж түүнийхэн ачааллыг E-core дээр авч таны тоглоомын FPS гаргах тэр хүнд ачааллыг бол энгийн performance core-ууд нь гаргаж өгөх юм аа. 12 дуурын CPU-гээ тавих борд нь бол Gigabyte-ийн Z690 Gaming X гэсэн хамгийн high-end chipset-тэй борд байгаа. Борд нь өөрөө 10 ширхэг USB slot-тай, 3 ширхэг M2 ордог. Дээрээс нь янз янзын I/O cover-тай, өөрөө 14 фазтай CPU-н дээр ийм борд байгаа. RAM-ны хувьд бид нэр 16 GB-гаар 2 ширхэг Team Group-ийн Delta RAM 3200 MHz-тэй RAM сонгосон байгаа. Ямар нэгэн сонгосон шалтгаан бол байхгүй. Өөрөө арай хямдхан, дээрээс нь гоё харагддаг RGB RAM байгаа. Багтаамжийн хувьд бид нэр Main M2 дээрээ Corsair-ийн MP600 Pro Gen 4 сонгосон байна. Түүнээс гадна таны их тоглоомуудыг AAA-ийг хадгалах том багтаамж нь өөрөө Western Digital-ийн 4 TB-тай hard drive буюу HDD орсон байгаа. CPU-г бид нар Cooler Master-ийн ML360LV2 гэсэн CPU cooler-ээр хөргөхөр байгаа. Энэ өөрөө CPU-ныхаа халдыг дээрээс нь overclock-ыг даах чадвартай. Өөрөө 3 сенстэй учраас бусдаас арай чимээгүй. Дээрээс нь RGB гоё асдаг учраас бид нэр сонгож байна. Давхар кейс нь болохоор 360 мм-ийн шингэн кулерыг боож болдог учраас бид энэ кулерыг сонгосон байгаа. Power supply-ны хувьд бид нэр Fantex-ийн Revolt Pro series-ийн 850 W-ыг сонгосон байгаа. Яагаад сонгосон бэ гэхээр ерөнхийдөө бол хамгийн шилдэг брэнд болох Seasonic-ээр тэжээлийн блок Fantex хийлэгдэг байгаа. Тэрүүгээрээ ер нь бол алдартай учраас бид энэ блокийг сонгосон. Хамгийн сайн блок учраас сонгосон гэсэн. График картны хувьд бид нэр RTX 3070 Ti сонгосон. Өөрөө 3070 Ti нь 3080-аас хамаагүй хямд боловч 5-аас 10% арай бага үзүүлэлт гаргаж чаддаг. Яг Asus-ийн TUF Gaming-ийн RTX 3070 Ti нь Strix-ийг бодвол бараг 10% хямдхан байдгаараа давуу талтай байгаамаа. Кейсний хувьд бид нэр Fantex брендийн P500 кейсийг сонгосон байгаа. Онцлог зүйл нь өөрөө Airflow сатай 140 мм-ийн 3 ширхэг ARGB сенстэй. Дээрээ Cooler Master-ын 360 шингэн кулер орчдөг. Нэлээд том багтаамжтай mid tower дундаа нэлээд том mid tower-тай ордог. Өнгөний үзэмжний хувьд бол өөрөө цагаан өнгөтэй учраас RGB-гээ хангалттай гоё ойлгож гэрэлтүүлж чаддаг болохоор энэ кейсийг сонгосон байгаа.
12 дугаар үеийн i7 болон RTX 3070 Ti-тай комо өгсөж туслаа. Комо өгсөрөхөд бол амархан байлаа. Кейс нь нэлээд багтаамжтай RGB-г залгахад үсрээл 10 минут л шаардлагдлаа. За энэ комон өөрөө 8,800,000 төгрөг болсон байгаа. Board RAM 2 дээр DDR5 болгоод board DDR5-тай болох байсан бол бараг сая төгрөг нэмэгдэх байсан учраас бид нар энэ дээр бага зэрэг хэмнэсэ. Түүнээс гадна энэ процессор нь өөрөө жоохон контент үйлдвэрлэх тал руугаа арай жоохон стример тал руугаа чиглэсэн учраас бид нар i7 12700K-г ашигласан. Өөр бол яг энэ процессор дээр бол онцолж хийх зүйл байхгүй. Чимээ багтай гайгүй процессор. Өгөр манай видео өндөрлөж байна. Та манай High-Tech-ийн суваг дээр лайк, subscribe дараарай. Тантай зөв High-Tech-ийн төвшин байла. Дараагийн видео хүртэл баяртай.